Сайн байна уу? Disruptor-ийн 7 хоногийн мэдээ эхэллээ. Хиймэл оюун ухаан зүгээр их нэг технологийн тренд биш. Харин бодит хэрэглээ болсныг 3 салбарын жишээгээр харъя. Нэгт, үйлдвэрлэлийн салбарт AI бол жин хэний хувьсгал хийж байна. BMW шиг аваргууд үйлдвэрээ бүхэлдэн ухаалжуулж бүтээмжийг эрс нэмэгдүүлж байна шүү дээ. Харин эрүүл мэндэд бол асуудал арай өөр. Эмч өвчтнүүд AI-д 100% итгэхэд бэлэн биш байна. Тэд үүнийг эмчийн ухаалаг туслах гэж харж байгаа болохоос орлуулагч гэж харахгүй. Тэгвэл агуулгын логистикт яаж байна вэ? Энд AI бол гинтийн цочрлыг давж гарах уян хатан байдлыг бий болгож доктортой ажиллагааг хангаж байна. Ингээд харахаар AI бол салбар бүрд өөр үүрэгтэй нэгэн хэвийн шийдэл биш юм. Таны бизнест яг ямар шийдэл тохирох бол? Илүү дэлгэрэнгүйг disruptor.monster сайтаас уншиж 7 хоног бүрийн мэдээлэлд бүртгүүлээрэй.